байгаль орчны яамныхан байгаль орчныг хамгаалах тухай, байгаль ургамлын тухай, амьтны тухай, ойн тухай, усны тухай гэдэг энэ хуулиудад нэмэлт өөрчлөлт оруулах тухай энэ асуудлаа оруулж ирж байгаад бол бас талархаж байна. Цаг хугацааны хувьд баг оройтж байна л гэж хэлэхээр байна. Тэгвэл одоо бас энэ давхурдал, хийдэл, зөрчлийг арилгах зорилготойгоор нэмэлт өөрчлөлтийг хийж байна гэж би харж байна. За энэ олон хуулиуд дотроос харахад чухал хуулиуд байгаа. Энэ жишээлбэл одоо манай энэ тусгай хамгаалалттай газар нутгийн орчны бүсийн тухай хууль байна, усны тухай хууль байна, аюултай хог хаягдлын тухай хуулиудад нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулиудын төслөөс орж ирж байна. Өргөдлийн байнгын хороо байгаль орчны яамтай бол маш их ойрхон хамтарч ажиллаж байгаа. Одоо та бүхэн мэдж байгаах энэ тусгай хамгаалалттай газар нутгийн бүс орчмын тухай гэд хэлэхэд туул голын орчим тойрон тэр дундаа нөгөө усны хит хитэн хууль, байгаль орчны тухай хуулиуд 50 метрийн гүнд нь орчихсан хууль бус газар олголттой тэнд бас объектууд барьсан тэр нь бас аялал жуулчлал гэдэг зориулалтаар авсан хэрнээ тис өөр зорилготойгоор таван хаусууд болоод хуурчсан ийм 69 аж ахуйн нэгжийн үйл ажиллагааг цуцлуулсан нийслэл 40-ийг цуцлаад одоо нэг 30 орчим шүүхтэр ингээ гацаад байж байгаа туул голын эрэг дээр балгас үлдэж болохгүй бас хашаа тэнд тэр чигээр ингээ байгаад иж болохгүй. Тэгээ байгаль орчин аялал жуулчлалын яамыг би энэ дээр анхаарлаа хандуулад нэгэнт хамтраад энэ ажлыг эхлүүлсэн бол дуустал үр дүнгийн үзээсэ гэж бодож байна. Энэ ажлын явц одоо ямар байна вэ? Тэр хариуцлага тооцох асуудлууд дээр та бүхэн богс хүмүүсийг өгсөн гэсэн энэ нэг яригдэд дуустах байж болохгүй. Ягагтвэл нэгэнт бид хууль нэмэлт өөрчлөлт оруулахаар энийг улам давхурдал хийдэл зөрчлийг арилгах гэж байгаа л яг энэ бодит ажлынхаа үр дүнг бүгдээрээ үзчихэж эн чинь амьдралд хэрэгжин. Тийм учраас энд нэгдүгээрт би хариулт авахыг хүсэж байна. А хоёр дахь зүйл нь бид нар гол нь хүнд хариуцлага тооцохтой биш туул голын орчимд тойронд жинхэнэ аялал жуулчлалын бүс болгож ард иргэдэд амраадаг дэлхийн улс орнуудын жишгээр төв голдон туул голынхаа эргээр сайхан амраад байж байгаа тийм гоё амралтын цэвэр тунгалаг бүс болох дугуйн замтай байх гэд том зорилт тавиа явьж байгаа. Энийг л хийхин тулд энэ асуудлыг хөндөж байгаа юм. Нэгдүгээр, хоёрт нь тэр аюултай хог хаягдaltaй холбоотой асуудлаар жишээлбэл бас л Баянзүрхт өргөд зөвшөөрлгүй газар зөвшөөрлгүй үйл ажиллагаа явуулж байгаа гэдэг зорилгоор байгаль орчин аялал жуулчлалын яам өөрөө мэрэгжлийн хяналтын ерөнхий газар заламтгол гэж компани үйл ажиллагааг зохисоосон. Та бид газар дээр нь очиж үзээд үнэхээр аюултай хог хаягдлын одоо аккумулятор юм байна аа хаахгүй бол болохгүй гэж зогсоосон. Тэгээ өнөөдөр энийг зогсоосон юм бол тэр компани хууль бус байна гэж зөвшөөрөлтэй газар нь тэр газрын нөгөө үйл ажиллагааг явуулахгүй өргөдлийн байнгын хороо зогсооцсон юм шиг ингээд нэг компанигч аюу хүнд байдалд оруулаад өөрсдөө ч нэг яах гэдэг нь мэдэхгүй нэг өлбөр сүлбөр бас төрийн бодлого төрийн анчил явж болохгүй. Тэгэхээр энэ дээр та нар бас тэр компанид нь хариу үг тохиол өргөдлийн байнгын хороо зогсоосон юм шиг сэргээгээд өгөөч. Бид одоо ажлаа эхлүүлэх гэсэн харин аюултай хог хаягдлч нь гэр хороол захуудад хэцүү болчлоо гэд нөгөө хүмүүс чинь өөр юм тавиа яваад идэг. А мэрэгжлийн хяналтын ерөнхий газар болохоор та нар энэ аюултай хог хаягдлаа зөвшөөрлгүй газар хийж байгаа бид хийхгүй. А гэхдээ өргөдлийн байнгын хороо улсын хурлын тогтоолоо татчих болох юм гэдгийгсэн юм шиг нэг тийм өрхөг төрийн бодлогыг говьлж яриад байгаа ийм асуудал гараад байна. Энэ бол байгаль орчин аялал жуулчлалын яамны анхааралтай авах чухал ажил. Та бүхний оруулж ирж байгаа энэ давхурдал хийдэл зөрчил чинь яг энэ байна бодит жишээн дээр. Тэгээ энийг яаж арилгахаар энэ хуулийн нэмэлт өөрчлөлтөөр орж ирж байгаа гэдэг дээр нэг тодорхой хариулт өгөхийг хүсэж байна. Цэрэн бута сайд асуултнаар болно. Оюун чинь гүшин асуултанд хариулъя. За, байгаль орчны холбогдох хуулиудтай холбоотой давхурдал хийдлийг арилгахаар орж иж байгаа нь нийтдээ бол 95 оноос хойш одоо батлагдж дунд нь нэмэлт өөрчлөлт оруулсан хууль байгаа. Гэтэл өөр өөр хуулийн зүйл заалтууд маань хоорондоо уялддаггүй. Шашатны мэрэгжлийн хүмүүсийн тавьж байгаа шаардлага нь өөр байгууллагаар очиод тухайн байгууллагын гол мөрддөг хуулийн өөр зүйл заалтаар агуулга эдгээр нь өөр байгааг л засыг гэж хууль зүйн дотоод зэргийн яам Германы техникийн хамтын ажиллагаа төсөлтөө 2 жил гаруй ажиллаад нэгтгэдэд одоогийн байгаа нөхцөл байдал дээр байгаль орчны одоо холбогдох хуулиудын буруу тодорхойлт, буруу ойлголт зарим нэг нь одоо хуулиар хоригдсан байхад зарим нь нээлттэй өргөсөн энэ зүйл заалтыг л нэгтгэж энд орж ирж байгаа маа гэдэг хэлээ. За, туулгалттай холбоотой асуудал дээр одоо ч угаасаа хатуу байр суурьтай байгаа. Монгол улсын мөрдөгч байгаа хууль зүрмийнхэн дагуу асуудлаа шийдээд явах ёстой гэсэн байр суурьтай байгаа. Харин холбогдох аж ахуйн нэгжүүд маань шүүхэд өгөө шүүгээ шийдвэр гарангууд компани одоо эрх ашгийг одоо зөрчсөн шийдвэр гарсан тул цуцлсан шийдвэрээ одоо сэрг
эргээ гэдэг юм шүүгэн шийдвэр гараад байгаа. Одоо тэгэхээр одоо шүүгэн шийдвэрийг одоо зөв буруу гэх маргахгүйгээр одоо биелүүлэх үүрэгтэй учраас энэ дээр одоо хүчин мөксөж байгаа. Тэгэхээр энэ үргэлийн байнгын ороо бас манай энэ байгаль орчин ажилчлалын амтаа богдуулын дархан цаард газартаа холбоотой гаргаж шүүхээр сэргээгдэж байгаа асуудлаар одоо шүүхийн байгууллагуудтай шүүгч нартай нь уулзаж яагаад тэгсэн бэ гэж асуухгүй бол асуудлыг хийдэл нь төрийн байгууллагуудын уялдаа холбоо нэг буруу юм шиг харагдаад байгаа гэдэг бид ойлгох хэрэгтэй. Тийм учраас энэ дээр бол таны хэлж байгаа одоо Улаанбаатар хотод нийт хүн амын 46.4% байгаа энэ ард иргэдийн эрүүл аюулгүй амьдрах зэрэгээр нь чөлөө цагийн өнгөрөхтөр одоо дэмжиж байгаа гэсэн хэдий ч шүүхийн маргаан үсэнгүүд 2 жил гаруй тэнд ямар үйл ажиллагаа явуулж чадахгүй байгаагаас ажил хойшлж байгаа гэдэг хэлээ. За байгаль орчин ажил үйлчлэлийн аливаа төсөл хөтөлбөртэй холбоотой менежментийн төлөвлөгөө баталдаг. Баталж байгаа төлөвлөгөөн дээр нэг ч хууль зөрчиж үйл ажиллагаа явуул гэж ирэх үгдгүй. Монгол улсын хууль дүрмээр одоо дагуу үйл ажиллагаагаа явуулна хууль зөрчиж болохгүй л гэсэн асуудал шийдэгдэв. А бид нараар одоо төлөвлөгөөгөө баталулцсныхаа дараа аж ахуйн нэгжүүд маань хууль бус үйл ажиллагаа явуулахад асуудал гарахаар одоо бид мэрэгжлийн байц агшныхаа дүгнэлтээр бол үйл ажиллагаагийн зогсоох тусгай зөвшөөрлүүдийн цуслах хүртэл арга хэмжээ авч байгаа. За дээр нь таны хэлж байгаатай холбоотой юм энэ хариуцлахгүй уул уурхатай холбоотой аж компаниуд дээр ч бас гарч ирж байгаа. Хин нэгэн яам саналаа татаад авчих юм бол болчих гээд байгаа юм шиг. Одоо таны сая хэлсэн дээр заламт голтой холбоотой компаниуд тийх асуудлууд дээр бол хатуу байр суурьтай байгаа. Энэ дээр юм багхгүй. Энэ дээр тухайн компани аж ахуй нэгжийг ирэх ашигын төлөөлөл болж байгаа зарим нэг албан тушаалтнууд л юм буруу мэдээлэл өгөөд байгаа болохоос биш. Одоо байгаль орчин ажилчлалын бодлого яамны хувьд гарч байгаа бодлого байгаль дээлтэй байх, хариуцлагатай байх бүх шаардлага тавьж шахаж ажиллаж байгаа гэдэг хэлье. За нутгийн өөрөө өдөртх усны байгуулгын шат чатны одоо засагт арганар тэрний харьяа байгаа мэрэгжлийн хяналтын байгуулгууд мөн бусад хууль дүрм хэрэгжүүлэх ёстой байгуулгууд маань тухайн нутаг дэвсгэрдээ Монгол улсын хуулийг хэрэгжүүлэх ёстой байна. Тэгэхгүй бол тухайн нутаг дэвсгэрээр хууль зөрчигдсэн асуудлыг засгийн газрын төвшөнд аваачдаг. Их хурлын гишүүн сонгогдсон их хурлын гишүүний одоо төвшөнд аваачаад байна. Энийг бол тухайн орон нутгийн өөрөө өдөртөсдийн байгуулгын цоглог томилогдсон бүх шатны засаг дарга нар бүрийн эрхээ хэрэгжүүлж одоо үүргээ гүйцэтгэх ёстой. Энэ дээр юм одоо хатуу байр суурьтай байгаа гэдэг хэлье. Ойлцоо хуйлт бол. За 1 минут. Онч юмш. За энэ улсын хурал энэ байгаль орчныг хамгаалах тэр дундаа гол мөрөн энэ усны тухай тусгай хамгаалтын тухай хуулиудыг амжилт хэрэгжүүлэх дээр бол онцгойлон анхаарч байнгын хороод нь бол ингээд газар дээр нь очиж ажиллаж байгаа их хурлын дарагч өөрөө бид нартай очиж бүр ингээд ажилласан. Тэг хамгийн гол нь энэний үр дүнг ингээд бид нар шийдвэлдэг харин хэрэгжилт дээр нь хяналт тавих нь та бүхний үүрэг байгаа. Тэгэхээр тэр туул голын тухай хуулиа гаргаж туул голын тусгай байцаагчтай болохыг гэдэг асуудлууд хүртэл хөндөгдөөд энэ 20 оны төсөвтө уйлдуул шийдэе гэсэн. Тэг энэ асуудлын тэрэ цэрмэс тэгээ таас анхаарад энийг бол оруулж шийдэрэй гэж хэлхийг хүсэж байна. Ягаад гэвэл бид ингээд цогцоор нь арга хэмжээ аваад шүү дээ хурлын хувьд. Үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөөр сая шүүх засаглал хүртэл шинжилт оруулах салхи оруулсан. Одоо тэгвэл тэр хууль зөрчсөн шийдвэр гаргаж байгаа шүүгчдийг ил гаргаж ирээд асуудалд хандах болно гэдгийг бас би хэлмээр байна. Энийг ч гэсэн их хурлын анхааралтын төвд оруулах нь зүйтэй гэсэн байр суурь илэрхийлмээр байна. Баярлалаа. За баярлалаа. За дулан дуржин